Байна уу? Сайн. Аа, сайн уу, Төгсжаргал уу? Тий. За, өдрийн мэндийг хүргэе. Бид нар FM радиогоос Төгсжаргалтай холбогдсон байна. Юуны өмнө дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Баярлалаа. За, Төгсжаргалын маань төрсөн өдрийг тохиолдуулаад хайртай аав Батбаяраас нар мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, аавынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн Төгсжаргал маань хүлээн аван сонсох боломжтой байна уу? Байна уу? Байна. За, аавынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгье. Төгсжаргал маань гар утсаараа сонсоорой. За. Юуны өмнө хамгийн хайртай охиндоо энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг хайртай охиндоо хүргэж байна. Миний охин хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэлтүүлж гээглүүлж яваарай. Ухаалаг хөөрхөн охиноороо аав нь үргэлжлэн бахархаж ийм хөөрхөн ийм мундаг охинтойдоо бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Өнөөдөр төрсөн өдрөөр нь хамт байж чадаагүй аавыгаа уучлаарай. Удахгүй охин дээр зөндөө олон гоё бэлэг бариад очих болно. Охиндоо хязгааргүй хайртай шүү. Миний охин сар шиндээ сайхан шинэлээд төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй гээд дууч Уранзаягийн дуулсан охиндоо хэмээх сайхан дууг бас зориулсан байгаамаа. За, хоёлаа аавынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Утсаа битгий салгаарай. Байна уу? За, ээж нь аваад утас нь тасарчих шиг боллоо. Хамтдаа шууд эргүүлээд залгаад үзье. Байна уу? Байна уу? Байна уу? Үгүй яа, залгаа. Байна уу? Төгсжаргалаа байна уу? Байна уу? Төгсжаргалаа байна уу? Байна уу? Байна. Аа, за. Аавынхын зүгээс бас дуучин Уранзаягийн дуулсан охиндоо гээд сайхан дууг зориулсан байгаамаа. Аа, энэ дууг сонсоод эргээд холбогдъё. Утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай охин Төгсжаргалд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гээд хайртай аав Батбаяраас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний бас бичлэг бол хадгалагдаад үлдэхийн энэхүү мөчид бас Төгсжаргал охин маань аавдаа хандаад үг хэлж болох болов уу? А яах арай боломжгүй л байна даа. Аа, тийм үү. Ямар ч мэндчилгээгээ сонсчихсон байгаа юу те? Аа, сонссон байна. Аа. За, ойлголоо. Аавдаа баярлалаа. Мм. За, ойлголоо. Тэгвэл Төгсжаргалынхаа цаашдын амьдралд аз жаргалын норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсээд энэхүү мэндчилгээг өндөрлөё. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. За, баярлалаа.